маш олон жил эдийн засгийн формыг хийж ирлээ тийм ээ. Эцүүлгүүд хийжээ, маш олон зөвлөгөөнүүдийг хийжээ тийм ээ. Энэний цаанд ажил төр болон жижиг дунд үйлдвэр ерөөсө хөвчихгүй. Хөвчихгүйгээр одоо өнөөдөр хүртэл явж хэллээ тийм ээ. За энэ шинэ сэргэлтийн бодлого нь доктор ажил төрчийн сэргэл гэдэг маш том бодлого байгаа. Тэгэхээр ажил төрчийн сэргэлт нь яваад эхлэх юм бол түүнийгээ дагсан жижиг дунд үйлдвэрүүд нь кластерын системээр хөгжиж ирэх юм байна. Өнөөдөр Монгол улсад маш хэцүү байна. Дандаа импортын бараагаар амьдарч ирснийг цар тахал бид нар харууллаа тийм ээ. Одоо ч гэсэн урд хил хаалттай. Босруулсан бүтээгдэхүүн бид нар үйлдвэр байхгүй учраас дандаа гаднаас босруулсан бүтээгдэхүүн авдаг. Нэг номерт босруулах үйлдвэрүүдийг хөгжүүлэх ёстой. Хоёр номерт импортын татвараар дотоодын бүтээгдэхүүнээ хамгаалах ёстой. А гурав дахь дэмжих ёстой байхгүй юу? Одоо санхүүгийн дэмжлэг, санхүүгийн бус дэмжлэг тийм олон дэмжлэгүүд байдаг л да. Нөгөө экспортод гарах одоо бүтээгдэхүүнүүдийг дуртанд ялгаад экспорт нарах бүтээгдэхүүнүүдийг үйлдвэрүүдийг хөгжүүлээд экспортод гарахад нь томоохон дэмжлэг үзүүлэх ёстой.